Оройн төрийн үзэгчдээ улсын хөрөнгө бодлого дэлхийд дахин болж байгаа гол үйл явдлаас бэлтгэн үргэлжлэг саяхан бүрд мэдээллийн хөтөлбөрийн програмын дугаар эхэлж байна. Эхлээд өнөөдөр үзүүлэх мэдээллийн товч агуулгыг танилцуулъя. Өнөөдөр олон улсын эхлэлний өдөр тохиож байна. Энэ өдрийг Парист хөгжих инх тайвныг тогтоох эвлэлд нэгдэхэд уугуул хэлний үүрэг сэдвийн хүрээнд тэмдэглэж байна. Саяхан бүрдийн хөндлөх сэдвээр нийслэл хотын цагиргааг Яармаг руу нүүлэх ажилд ямар шатантай явж байгааг хөндлөв. Хотын шинэ цагиргааны эхний хэсгийн барилгын ажил 70 гаруй хувьтай байна. Саяхан бүрдийн эдийн засгийн буланг сэтгүүлч Батбаяр хөдлөн хүргэнэ. Олон нийтийн санхүүгийн боловсруулалтын сэдвийг энэ удаад хөндлөв. Эдгээр болон бус мэдээний дэлгэр хэрэгнгийг хүлээн авна уу? Орон нутгийн удирдах ажилтнуудын улсын зөвлөгөөн өнөөдөр төрийн ордонд эхэллээ. Зөвлөгөөнд аймаг нийслэл сум дүүрэг, хороодын засаг дарга нар болон тусгадын захирагчид, аймагуудын засаг даргын тамгийн газрын дарга нар оролцож байна. Ерөнхийсэд хөрөлсгийн хувьд төр засгийн бодлого шийдвэрийг хэрэгжүүлэх чиглэлээр орон нутгийн удирдлагуудад үүрэг чиглэл өглөө. Бүх шатны засаг дарга нар ард түмэндээ хэлсэн ярьсан амласнаа биелүүлэх үүргийг ерөнхий сайд хүрэлцэх өгч байна. Бас орон нутгийн төсвийн өрөнгөөр хийх төсөл хөтөлбөрүүдийг цаг хугацаанд нь үр дүнтэй хэрэгжүүлэх шаардлагатай. Урд нь огт хуваарлагдаж байгаагүй их хэмжээний хөрөнгө оруулалт орон нутагт хийгдгээр 2019 оны төсөв батлагдсан. Энэ бол томоохон боломж, итгэл хариуцлага. Харин төсвийн сахилга хариуцлагыг сайжруулах ёстой. Төрийн хөрөнгөнд хулгайн сэтгэлээр хандвал хуулийн хариуцлага хүлээнэ гэдгийг ч санаж ажиллах ёстой гэж засгийн газрын тэргүүн сануулж байна. Орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгийг зориултын бусаар зарцуулах, төсөл шаргалуурах нэрээр танил талдаа өгөх, үр ашиггүй хөрөнгө оруулалт хийх, иргэдийн оролцоог хангаж хил тод шударга байх зарчмыг алдагдуулах зэрэг алдаа дутагдлуудыг хэрхэмж гаргаж болохгүй. Хэрэв хувийн ашиг сонжоо харж ёс зүйн болон хариуцлагын алдаа дутагдал гаргавал хуулийн дагуу хариуцлага тооцоно гэдгийг би энэ ч тэмдэглэе хэлхийг хүсэж байна. Төрийн өмчнөөс хулгай хийж болохгүй. Төрийн өмчөнд хуруу дүрж болохгүй. Хулгайч дарга нар байж болохгүй шүү. Монголын хууль хяналтын байгууллага хийх ёстой ажлаа хийж эхэлсэн. Хууль хяналтын байгууллагад бид нар хатуу шаардлага бас тавьж байгаа. Энэ авилгал, энэ хэл ахуул, энэ хулгайгаас энэ төрийг цэвэрлж өг гэж хэлж байгаа. Тийм учраас Монголын төр хулгайч нартай хатуу тэмцэнэ. Хулгайч дарга төрд ажиллаж болохгүй. Худалч дарга төрд ажиллаж болохгүй. Энийг бид нар эмх цэгцэнд нь оруулна. Энэ ажлыг эрхэлж хэрэгжүүлэх ёстой хүн бохон та бүхэн өөрсдөө. Та бүхэн миний энэ тавьж байгаа шаардлагыг, улсын ерөнхий сайдын тавьж байгаа шаардлагыг орон нутагт очоод өөрийнхөө удирдлагын бүх хүмүүст яг энэ үгийг хэлээрэй. Миний энэ өгсөн өгүүлбэрийн даалгаврыг яг тэр хүмүүст дамжуулж хэлж гүйцэтгэлийн хянаж шалгаарай. За цаашид засгийн газрын гол зорилго бол ажилгүйдэлтэй тэмцэх, шинээр ажлын байруудыг бий болгох явдал, үүнд бүх шатны дарга нар бүхий л нөөц боломжоо дайчилж ажиллах хэрэгтэй. За ажлын байр бий болгосноор нь дарга нарын ажлын үр дүнг тооцох шаардлагатай гэсэн байр сууриас жирэггийн сайд хандж байна. За бас төрийн албан хаагчдын нийгмийн баталгааг хангах, хууль дүрмийг хэрэгжүүлдэг соёлыг тогтоох, за төрийн албаныхан иргэдэд хөнгөн шуурхаа сэтгэлээсээ хандаж үйлчлдэг болох ёстой гэсэн үүрэг жиглэлийг ерөнхий сайд засаг дарга нарт өгөөд байна. Харин 2018 онд эдийн засаг 6.9% өсөлт гарсан, эдийн засаг төсвийн үзүүлэлтүүд сайжирсан гэж сангийн сайд Хүрлбаатар тайлбарлаж байна. 2018 онд бол Монгол улсын нэгдсэн төсөв бол 2 их найтвүргээр орлого бол давж бийсэн. Энэ оны эхний 1 сарын байдлаар төсвийн орлого бас сайн байгаа. Эхний 1 сар дээр бол Монгол улсын төсөв 132 тэрбум төгрөгийн ашигтай гарч байна гэдэг нь Монгол улсын одоо засгийн газрын явуулж байгаа эдийн засгийн бодлого зөв эдийн засгийн идэвхжил улс орн дээр явагдаж байгааг бол харуулж байгаа. 19 онд бол бид нар эдийн засгийн өсөлт, эдийн засгийн нөхцөл байдал бол 2018 онтойгоос одоо буухгүй үнээсээ дээшээ гэж одоо тооцож байгаа. За улсын хурал засгийн газрын хувьд 1992 оноос хойш хөгжлийн бодлогын шинжтэй 500 гаруй баримт бичгийг батлан гаргасан боловч хэрэгжихгүй байгаа. За тиймээс улс орны ирэх 25 жилийн хөгжлийн төсөөлөл чиглэлийг тогтоох шаардлага байгаа гэдгийг ч засгийн газрын хэрэглэх газрын дарга Оюу Эрдэнэ хэлж байна. Бодлогын баримт бичгүүд маань хөтөлбөр байхгүй, төсөв байхгүй. Тэгэр эдийн засгийн үндэслэл байхгүй гэж явж ирсэн байна. Тийм учраас одоо үндэсний хөгжлийн одоо бодлогын газарч тэр яамдууч бай илүү ажиллаа үйлдүүлэх шаардлагатай болж орон нутгач бай илүү ажиллаа үйлдүүлнэ. Нэг үгэрлэл хин хизээ юг яаж ямар аргачлал хийх вэ гэдэг зөвхөн одоо ингээд нөгөө босоо цаасан дээр өччихвэш цаасаа хөвтүүлээд илүү тийм төлөвлөгөөтэй ажиллах ийм зайшгүй шаардлага бол байна гэж үзэж байгаа.
За харин орон нутагт төсвийн эрх мэдлийг шилжүүлэх, төрийн албан шинчилж, эргэн төвтэй төрийн үйлчилгээг нэвтрүүлэх бодлогыг хэрэгжүүлэх боломжгүй гэж орон нутгийн удирдах ажилтнууд үзэж байна. За бас засаг захиргааны нэгжийн эрхцүү орчныг боловсруунгуй болох үндсэн хуулийн өөрчлөлтийг хийхдээ зөв хандах ёстой гэдгийг ч орон нутгийнхан хэлж байна. Бүх төрлийн албан хаагчид бол хуулиа одоо бүрэн судалсан. За энүүгээр одоо өнгөрсөн жил засгийн газрын төвчөнд хийгдчихэж байгаа одоо шалгалт хяналтад бол бүгдээрээ орж одоо бас мэдлэгийнхээ цар хүрээг бол тогтоолгосон байж байгаа. За одоо бидний хувьд бол хүлээлт бол одоо энэ дагалдаж гарах заавар журмууд илүү тодорхой байх. За тэгээд энэ заавар журмууд богино хугацаанд бидний гар дээр ирэх шаардлагатай байж байна. Төрийн албаны төрийн үйлчилгээний одоо чанар стандартад хүртээ хэмжээнд бүр илүү байхс гарах дэвшил гаргасан шинэ хууц нээсэн ийм жил болох байхаа гэж ингэж бодож байгаа. А нөгөө талаас иргэдийн өөрсдийнх нь оролцоо бас маш чухал байна. Өөрсдийн эрхээ хөдөлгөхөөс гадна үүргээ биелүүлэх тал дээр бас сайн санаачтай ажиллах хэрэгтэй гэж ингэж харж байгаа. Одоо орон нутгийн төвлөрөлөх нэг сургууль цэсэрлэг барилга гэхдээ одоо тэр нэг бол одоо яг бид нар манай аймаг манай сумд бол одоо яг зарим ангийн орлогоч юм уу буцаад одоо орлогод бол томс байдаг шүү дээ. Тэгтээ бол одоо энэ нь бол одоо дээшээ ямнууд руу одоо бас одоо бодлого явуулж тэрнээс одоо хөрөнгө мөнгө шийдэж болно гэж бодож байгаа. За зарим босоо агентлагууд сумдын тамгын газар одоо ажиллаж байгаа. Өөрөөр хэлбэл бүр Улаанбаатар хотоос томлөгддөг одоо дундын аймгийн хэмжээнд шотоос томлөгддөг, төвөөс томлөгддөг ийм одоо ажилтнуудын талаар бол бас л одоо хуулинд өөрчлөлт оруулж яаралтай шинжлэх хэрэгтэй. Жишээлхэн бол одоо орон нутагт байж байгаа нэг байшин гэхэд өмчийн эзэн нь Улаанбаатарт байж шээ. Тэгээд тэнд орон нутаг ямар нэгэн зохицуулт хийгээд маневр хийх боломжтой байхгүй. Тэрийг заавал улсын хурлаас шийдвэр гаргаж ийж дараа нь тэр маневр хийх эрх нь үүсгэх хэмжлэнгийн ийм хүндрэлтэй асуудлууд маш их байгаа учраас энэ төвлөрлийг сааруулах асуудал бол маш өргөн хүрээтэй яригдах асуудлаа. За орон нутгийн удирдах ажилтны улсын зөвлөгөө маргааш үргэлжлэх юм. За зөвлөгөөнд оролцогчдын гаргасан санал дүгнэлтийг засгийн газрын бодлого шийдвэрүүдийн төсөлд тусгана гэсэн чиглэлтэй байна. Өнөөдөр олон улсын эхлэлний өдөр тохиож байна. 2019 оны олон улсын эхлэлний өдрийг Франц улсын нийслэл Парис хотод ЮНЕСКОгийн төв байранд хөгжих инх тайвныг тогтоох эвлэлд нэгдэхэд уугуул хэлний үүрэг сэдвийн хүрээнд тэмдэглэж байна. Энэ жил буюу 2019 оныг олон улсын уугуул хэлний жил болгож зарласан нь дэлхийд дахинд даяаршил хотчилд эрчимжиж байгаа өнөө үед уугуул хэлний асуудал тухайн ард түмний боловсрал шинжлэх ухаан нийгэм дэзлэх байр суурь үзэл бодлоо илэрхийлэх хэрэгчлөө хөдөлмөр эрхлэлт зэрэг өргөн үрэг хамарсан чухал асуудал болж байна. Дэлхийд дахинд өнөөдөр 2-7 оног тутамд нэг хэл устдаж түүнийг даган тухайн үндэстний түүх, соёл, сэтгэлгээ, зан заншил, оюуны өв устдаж өгөө болж байна. Энэ байдлаар үргэлжлүүлэл 2100 он гэхэд дэлхийн хэлний талаас илүү хувь нь устдаж өгөө болно гэж судлаачид үзэж байгаа юм а. Ийхүү хэл мөхөж байгаа шалтгаан нь клончлол, за их гүрнүүдийн эзэрхийлэл гэх мэт улс төр нийгэм эдийн засгийн хүчин зүйл даяаршил хотчилт шилжилт хөдөлгөөн цөөн хилний ноёрхол соёлын нөлөөтэй холбоотой юм байна. Нэгдсэн үндэсний байгууллагын мэдээлснээр дэлхийн 90 гаруй оронд 370 сая уугуул ард түмэн амьдарч 5,000 өөр соёлыг бүрдүүлдэг ажээ. Гэвч сүүлийн үед нийгэм улс төрийн болон бусад олон хүчин зүйлсээс шалтгаалan уугуул ард түмний эрх зөрчигдөж тэдний хэл соёлын асуудал хурцтан мөхөх аюулд орж байгаа юм. Ялангуяа Америк, Африк, Австрал, Зүүн Өмнөд Азийн орнуудад уугуул хэл соёл мөхөх үзэгдэл түгээмэл байна. Тухайлбал Америкт 600 гаруй уугуул хэл байсан бол одоо 1/3 буюу 206 хэл үлдэж 50 хэл нь мөхлийн ирмэгт иржээ. Харин Австралд 300 орчим уугуул хэл байдаг. Харин одоо дөнгөж 90 үлдэж үүнээс 30 нь мөхлийн ирмэгт байгаа юм. Монгол улсын хувьд олон улсын эх хэлний өдрийг 2001 оноос эхлэн тэмдэглэж эхэлсэн энэ жил 18 дахь удаага тэмдэглэж байна. Өнөөдөр дэлхийд даяар 7100 орчим амьд хэл байна. Үүний 90% нь 100 мянгаас бага хэлцэгчтэй. 6390 орчим хэл эрсдэлд орж үлдсэн 10% буюу 710-аад хэл аюулгүй байна. 2680 хэл мөхлийн ирмэгт байгаагаас 357 50-аас доош хэлцэгчтэй. 19 нь ганцхан хэлцэгтэй болжээ. 2100 он гэхэд дэлхийн хэлний талаас илүү хувь нь устдаж үгүй болно гэж судлаачид үзэж байна. За дэлхийн хүн ам нийт 7000 гаруй хэлээр ярьж ойлголцож байна. Эдгээрээс бидний төрлөх монгол хэл хамгийн баялаг хэлний тоонд ордог. Энэ бол монгол хүн бүрийн үнэт баялаг юм.
Энэ баялаг жаахан л эмтрэх юм бол үндэсний дархлаанд сэв суух аюултай гэдгийг хэл шинжлэх ухааны эрдэмтэн судлаачид сануулж байна. За Монгол улсын ерөнхийлөгчийн дэргэдэх хэлний бодлогын зөвлөл нийслэлийн боловсруулалтын газартай хамтраад Монгол хэлний 700 гаруй багш мөн сэтгүүлч аюутнуудыг урьж өнөөдөр Монгол хэлээ зөв бичих сургалт зохион байгууллаа. Сургалтад ирсэн хүмүүсээс эхний удаа зөв бичгийн дүрмийг шалгалт авч дараа нь түүнийгэ дүгнэж ярилцсан байна. Зааши эмгэгтгэлийн гэдгээ ерөөсөө миний сайн тайлбарлаад. За үгийн хэлбэр бол эмх, эмх цэгцэн эмх. Энэ дээр үүл үг бүтээлтэй залгахаар эмхэд гэдэг энд балархай ээж ээж иргэлээ. Дээ нь болохоор тэ болж ондош нь. Энэ буруу аа. Эмгэгтгэлийн. За ингэж бач. Урд нь жиргэлсэн эмхэд гэж жиргэлсэн учраас тэрийгэ дээхгүй гэхдээ эмхэтгэл гэж ингэж эмхэтгэл цомгтгал гэдэг нэг 2-3 хуу байгаа. Бидний өдөр тутмын харилцаанд захин хөргөлөө хүчтэй орж ирснээр зөв бичгийн ийм маргаантай байдал их гарах болжээ. Тэр дундаа залуу юу өсөр үеийнхний дунд их ажиглагдах болсон. Зарим хүүхдүүд их хэлээ гүйтэж судлахгүй гадны улс орны хэллийг сурч байна. Энэ нь ирээдүйд Монгол ахагаар сэтгэхгүй гадныхныг даган дурайсан сэтгэлгээг бий болгох аюултай. Тиймээс хамгийн ихэнд их хэлээрээ ярьж зөв бичиж сурах нь чухал байна гэдгийг хэлний мэрэгчлэтнүүд хэлж байлаа. Одоо шил бид нар чинь цомирлог оншилгоо гээд ирвэхээ гээд ийм өгнүүд дээр ерөнхийдөө ингэж шавж энэ ингэж тэгж үчин цээж үчид чээгэр үчин гээд их маргаан тийс одоо энэ асуудыг шийдэж өгсөнд бас маш бас багш бид нар баяртай байна. Зөв бичиж сурханд бол их олон олон зүйлүүд бас хэрэгтэй л дээ. Жишээлбэл багшийн сургалтаас гаднаас гэр бүлийн зүгээс эсэргүүд төрлөөс өөрөө боловсралыг дээшлүүлж хүүхдэд тусалж байл хүүхд юу илүү их зөв сайхан бичгэд ер нөлөөлтэй. Түүний үеийн хүүхдүүд бол ерөөсөө бараг сурвалжч нараас сэтгүүлч нараас авах болоо тэгэл бүгдээрээ одоо буруу бичдэг. Хуучин бол хүүхдүүдийг одоо зөв бичиж сургахын тулд яг хүүхдээ зэрэг бүх номнууд бол ямар ч алдаагүй гардаг байсан. Тийм учраас ном их уншсанаар л хүүхдүүд одоо зөв бичиж чаддаг байсан байх. ЮНЕСКО-гоос гаргасан тайлан бичгэд дэлхийн хүн амын 40 орчим хувь нь төрөлх хэлээрээ боловсрал эзэмш чадахгүй байх хэмээн тэмдэглэжээ. Байдал ийм байгаа болохоор тэд өнөөдөр дэлхийн даяаршлын давалгаанд аажмаар автаж байгааг мөн онцолсон байна. Хэлний бодлогын үндэсний зөвлөл байгуулагдсан цагаас хойш төрийн хэлнийхэн цахим санг үрдүүлээд интернетийн орчны бүх өгүүдийг хувьлийнхэн хамт бүгдийг нь цахим сандаа хадгалж Монгол хэлний үгийн санд шин тутам орж ирж байгаа тухайлах юм бол офшор гэдэг ч юм ингээ үг ороод ирэнгүүт тэрийг нутагшуулах, орчуулах энэ ажлыг бол байнга хийж явж байна. Хэл бол тухайн улс үндэстний дархлаа болж өгдгөөс гадна дэлхийн улс орнуудын инх тайван найрамдалтайгаар хамтдаа хөгжөхөд хамгийн чухал хэрэглэгдэхүүн болдог гэж үздэг. Тиймээс ЮНЕСКО 1999 оноос хойш их хэлний өдрийг тэмдэглэж улс үндэстэн бүр их хэлээ сайн сурч эзэмшихийг уриалж болжээ. Монгол бичгийг цахим хэлбэрт оруулж онлайн эрдэнсэд харилцах боломжтой боллоо. Өмнө нь коучлал зөрүүтэй байсан учраас нэг програмаас нөгөөд хуулахад фонд нь таньдаггүй. Мөн Монгол бичгийн нэг үсгийг бичих гэж 4-5 тэмдэгт дарддаг байсан гэвчлэн хүндрэлтэй асуудлууд олон байжээ. Одоо энэ асуудлууд шийдэгдэж олон улсад хүлээн зөвшөөрөгдсөн нэгдсэн нэг кодчлалтай болсон. Мөн Монгол улсын хөдөлмөрийн баатар Гавьяат багш, хэл бичгийн ухааны доктор профессор Түмэн Баярын дахь цэдэнгийн гар бичмэлээр Монгол бичгийн тунгаамал загвар үсгийн фондоо баяжууллаа. Монгол үгээр гайхалтай сайхан бичдэг түүний гар бичмэлийг яг тэр хിവэрийн захим хэлбэрт кодлон бичгэд каллиграфийн их мастер Жамин Сүрэнгийн оролцоо их байсан байна. Мөн Монгол үгийн зөв бичгийн дүрм хэл найруулгын агуулга тал дээр Монгол Өвөр Монголын хамтарсан 10 гаруй эрдэмтэд хамтран ажилласаар ирсэн гэж байлаа. Үйллийн систем хамаарахгүйгээр нэг нэгнийлүүгээ текст дамжуулах тийм ээ. Үйллийн систем хооронд текст дамжуулах. Энэ нөхцөлд одоо нэгдсэн нэг кодчлалтай байж кодчлалын дагуу үүссэн одоо баримтууд маань нэг нэгэн дээр эвдэрэхгүй ийм асуудлууд шийдэгдэж байгаа маа. За өнөөдрийн төвшөнд бид нэр компьютерийн орчинд Монгол бичгээр бичих шин боломжийг бүрдүүллээ. Тэгээ цаашлах бид нар болохоор хөдөлгөөний төхөөрөмж, гар утас, таблет төхөөрөмжүүд дээрх iOS, Android үйлчилгээ системүүд дээрх Монгол бичгийн бичих боломжийг шинээр бүрдүүлээд ажиллах болно. Дашцэдэм хөшөөд Монгол бичгийн
хөгжилд маш их том хувь нэмэр оруулсан. Тэгээ маш олон шавтай. Тэгээд өөрийнхөө гарын бичмэдлэр олон сурах бичиг тэгээд хичээнгүү бичгийн тэмдрүүд гаргаж исэн. Дач сэдэм багшаас бүр өмнө нь зөвшөөрөл аваад тэгээд тухайн үед бид нар Монголын скрипт понтийнхаа анхны хувилбар дээр энэ понтийг оруулж исэн. Тэгээд өнөөдөр болохоор тунгаамал гээд шинжилсэн сайжруулсан загвартаа энэ понтийг илүү сайжруулад оруулж байгаа. Монгол хөгжлийн гарыг www.mngl.cg нэт сайтаас компьютертөө татаж аваад латин үсгээр бичиж байгаа юм шиг ашиглах юм байна. Өөрөөр хэлбэл аав гэж бичгэд монгол бичгээр абу гэдэг учраас компьютерийн гараас abu гэж бичгэд болно гэсэн үг. Олон улсын Unicode байгууллага өнгөрсөн 1-р сарын хурлаараа Монгол хөгжлийн фонд загварын талаар хэлэлцэж туршиж үзэхэр болсон. Бидний дотооддоо хэрэг хэрглэж байгаагаас хамаарч эрэх 4-р сард олон улсын бүхэл програм үйлдлийн системүүдэд нэвтрүүлэх хэсгийг шийдвэрлэх юм байна. Тиймээс Монгол үчиг цахим орчинд бүрэн хэрэглэгдэхэд үзэгч таны оролцооч мөн чухал гэж Болор Софт компанийн хэллээ. Цагаагарын урчилсан мэдээгээр 3-4 сард нийт нутгаар олон жилийн дунджаас дулаан байх юм байна. Мөн энэ үйл харьцангуй цас багтаа байснаас хаврын үйлрэлт хувь ашилт их байх талаар мэрэгжлийн байгууллагууд анхааруулж байна. Өнгөрсөн оны хувьд улсын хэмжээнд 13 аймгийн 48 суманд ой хээрийн түмэр 77 удаа гарсан байна. Үүнээс улбаалж 40 тэрбум төгрөгийн хохирол учирсан. Олон жилийн дунджаар цасан бүрхүүл 3 сарын сүүл 4 сарын ихээр хайлдаг бол энэ жилийн хувьд эрт дулаарч 3 сарын эхний 20 хоногт хайлах төлөвтэй байна. Иймээс энэ хавар хуурай шилд их байна гэдгийг анхааруллаа. Цасан бүрхүүлэн хайлах дуусан гут одоо хуурай шилдийн зэрэг нэмэгдэж манай олны одоо энэ хойд бүснүүд төмөрийн эрслийн бүсэд багтаж байгаа энэ хойд бүснүүдэд хөөсгөл, булган, селинг, за энэ төв аймаг, за дорнот тийм эс кватер аймаг зэрэг энэ аймагуд бол одоо төмөрийн эрслийн зэрэг идэвхжиж эхэлж байна. Өргөн одоо олон бүснүүдийн хамрах шинжтэй болж байна. Монгол орны хувьд бол нэг 90 гаруй хувь нь хүнээс хөдөлтэй төмөр гарч байгаа. Төмрөөс урсан сэргийлэх ажиллагаа, за төмөр гарсан тохиолдолд түүнийг тэмцэх ажиллагааг бас зохион байгуулах зох шийдвэрүүдийг бол бас газар дээр нь гаргах шийдвэрлэх ийм одоо чиглэлийн ажлын хэсгүүд бас гарахаар ингээд төлөвлөлөө ажиллаж байна. Гарч болшгүй төмрийн эрслээс урьдчилан сэргийлэх юм бэ гэдэг бол зөвхөн одоо онцгой байдлын байгууллага, цагдаагийн байгууллага, байгаль орчны байгууллагын одоо хийх ажил биш. Энэ бол бүх нийтийн оролцоотой, иргэн бүрийн одоо оролцоотой, иргэн бүрийн хариуцлагатай байдлаас энэ бол шууд хамааралтай юм аа. Хуурай шилт дулаарлын асуудал зөвхөн Монголынх биш юм. Жишээ нь Оросын албаны улсын манай хил орчмын нутагт он гарсаар 40 гаруй ой хөрийн төмөр бүртгэгдсэн байна. Иймээс түмэрийг хил нэвтэрч орж ирэхээс улсын онцгой комисс сэргийлэн ажиллаж байна. 2013 оноос хойш хил дагуу хамгаалах зурвас хийж байгаа. Өнөөдөр 10-аас 40 метрийн өргөнтэй 700 гаруй километр үргэлжлэх зурвас болсон гэж байлаа. Монгол улсын нутаг дэвсгэрийн 40 хүртэлх хувь нь түмэрийн эрсдлийн бүсэд багтдаг. Тиймээс иргэдийг түүдэг гал ил төлөхгүй байх, тамиг шүдэнцний галыг сайтар унтраах зэрэг анхаарал болгоомж нэмэгдүүлэхийг анхааруулж байна. Авилахта тэмц газрын мөрдөн шалгах хилцээс нэр бүхий 6 шүүгчийн хөрөнгө орлогын мэдүүлгийг хянаад үндэслэлгээр хөрөнгөцсөн байж болзгүй гэж үзсэн байна. Энэ дагуу эрүүгийн хэрэг үзэхээр хэрэг бүртгэлтийн хэрэг нээж нийслэлийн прокурорын газарт шилжүүлжээ. Өнөөдөр нийслэлийн прокурорын газраас 6 шүүгчийн хэрэгт хэрхэн хяналт тавьж ажилласан талаараа мэдээлэл өглөө. За авилахлаа тэмцэх газар маань бол холбогдох хууль заасан дагуу жил бүр тогтоосон хугацаанд албан тушаалтнуудын хөрөн орлогын мэдүүлгийг авч хин шалгалт хийж дүн шинжилгээ хийдэг. За энэ чиг үүргийнхаа хүрээнд зарим нэр бүхий шүүгч нарын хөрөнгө орлогын мэдүүлэг үнэлттэй эсхийг нэрвшин шалгуулахаар мөрдөн шалгах хэлцээтэй шилжүүлсэн. За тус газрын мөрдөн шалгах хэлцээс бол хэрэг бүртгэлтийн хэрэгний нийслэлийн прокурорын газраас хяналт тавьж байна. За хэрэг бүртгэлтийн хэрэг гэдэг маань өөрөө бол тухайн асуудал гинт төр мөн эсхийг бол нэрвшин тогтоох өмнөх ажиллагаа байгаа. Тийм учраас хил мэдээллийн хэрэгсэл гараад байгаа шүүгч нарт бол одоогийн байдлаар ялагцар затаж эрэг үүсгэсэн гэж ойлгож болохгүй юм аа. За шүүгч нарыг бас бүрийн эрхийг төлөөлж шалгадаггүй юу? За авилгалтаа тэмцэх газрын мөрдөн шалтгах хэлцээс бол нэр бүхий шүүгч нарын бүрийн эрхийг төтгөлзүүлэх саналыг тус прокурорын газарт ирүүлсэн. За прокурорын газараас хянаад хэрэг тавгдсан нотлох баримтуудаар одоогийн байдлаар бол үнэлцэлгүй байна гэж буцаасан байна. Эдийн засгийн хүндрэлтийн үед Азийн хөгжлийн банкны санхүүжилтээр сургууль цэцэрлэг шинээр барих төсөл хэрэгжихэр болсон байна.
төслийн хүрээнд 23 цэцэрлэг 10 сургуульд барих болно гэж салбарын мэрэгжилтнүүд мэдээллээ. Өнөөдрийн байдлаар 23 сургууль 3 ээлжээр хичээлдэж байгаа. Иймд улсын төсвөөс гадна олон улсын төсвийн санхүүжилтийг боловсруулалтын салбарын бүтээн байгуулалтын ажил руу татаж байгааг боловсрал соёлын шинжилгээ спортын яамны мэрэгжилтнүүд хэлж байна. Тухайлбал 2022 он хүртэл Азийн хөгжлийн банкны санхүүжилтээр 50 сая Америк долларын төсөл хэрэгжихэн байна. Төслийн үрээнд хамгийн багадаа 40,000 гаруй хүүхэд цэцэрлэгт хамрагдах боломж бүрдэх юм байна. Нэг жишээ сургуулийн жишээ авч хэлээ л дээ. Сонгоны гадруу 122 дугаар сургуулийн өргөтгөл, 640 хүүхдийн өргөтгөл энэ төслөд хамрагдаж ийм жишээс баригдаж эхлэх гэж байгаа. Энэ сургууль маань өөрөөр 6 одоо байгаа сургууль 640 хүүхдийн өргөтгөл чадалтай. Тухайн сургууль дээр одоо 2100 хүүхд хэжилж байна. 3 ээлж хэжилж байгаа ийм байдалтай байгаа. Тэгээд энэ сургуулийн 640 хүүхдийн өргөтгөл баригдсан бол хүүхдүүд бол 3 ээлж сарах юм болцсон бүрдэнэ. Зөвхөн сургууль цэцэрлэг барай зогсохгүй тэнд ажиллах боловсон хүчнийг сургуультанд хамруулж ур чадварыг нь нэмэгдүүлэхэд анхаарах юм байна. Мөн хөдөө орон нутгийн цэцэрлэгийн хүүхдийн сургуультанд ашиглах хэрэглэгдэхүүнийг 30% хангах зорилт тавьжээ. Өргөлбөл цаашлаад энэ төслийн хүрээнд бий болсон дээр газар зүйн мэдээллийн системд үнэлээд төлөвлөлт хийх асуудлынхаа тоог, барилга байгууламжийнхаа тоог яаж нэмэх юм бэ гэдэг юм дүр зураг харагдана гэсэн үг. 5 төрөг тутмын 4 нь яг энэ хүртээмжийг нэмэгдүүлэх, барилга байгууламжийг сайжруулах нэг төрөг нь бол тэр сургалтын хөтөлбөрийг дэмжих, сургалтын хэрэглэгдэхүүнийг нэмэгдүүлэх, багш нарын мэрэгчлэл ур чадварыг сайжруулах гэдэг юм чиглэл байна. Төслийн хүрээнд сургууль цэцэрлэг барих барилгын зураг төслийг гаргасан. Ингэхдээ барилга нь газар хөдлөлтөнд төсвөртэй, эрчим хүчний хэмэлттэй, тусгай хэрэгцээт боловсруулалтын шаардлагыг хангасан байх болно гэж төслийн багийнхан хэлж байсан юм а. Энэ онд боловсрал соёл шинжлэх ухааны спортын яам 200 гаруй сургууль цэцэрлэг соёлын төвийн барилга ашиглалтанд орно гэж тооцоолж байна. Улсын төсвөөс үүнд 600 гаруй тэрбум төгрөг зарцуулахаар төсвөлсөн. Тиймээс барилгын компани хугацаандаа ажиллаа хүлээлгэж өгөхгүй бол харж хэсалт гаргаж тухайн компанийг тендерт дахиж оролцуулахгүй гэдгийг салбарын сайд мэдээллээ. За манай найруулагч дүрсээ өгөхөд бэлэн болж байна. Энэ мөдийг утгах үзүүлээ. За мэдээ бэлэн болжээ. Засгийн газрын зүгээс 3 ээлжээр хичээлж байгаа сургуулийг 2 ээлжтэй болох нийслэлийн цэцэрлэгийн ачаалал бууруулах зорилт тавьсан. Энэ зорилтыг биелүүлэхийн тулд өнгөрсөн онд улсын төсвийн 40% боловсролын салбарт зарцуулжээ. Харин үүний үр дүн 2019 онд гарах ёстой гэдгийг албаны хүмүүс хэлж байна. За энэ жил тендер зохион байгуулагдсан, газрын асуудалтай байсан тендерийн маргаантаас болоод хойшлсон асуудлыг бид бас ойлгож хүлээж авна. Тийм болохоор бид нар 2019 оны хувьд л харин нэгэн чанга байр суурьтай уршлах төлбөрийн баталгаандар байна шүү гэдэг дээр таа хүн байна бас анхаараарай. 2018 онд боловсролын салбарт нийт 300 орчим барилга эхлүүлсэн. Үүнээс 57 нь ашиглалтанд орж үлдсэн нь онд амжсан. Тодорхойч хэлбэл 200 гаруй барилга онд амжиж байна. Эдгээр барилгаас 190 гаруйг нь энэ жил дуусгах ёстой. Ингэснээр хотын цахад 3 ээлжээр хичээлж байгаа сурагчид 2 ээлжээр хичээлж, цэцэрлэггүй гэртээ байгаа хүүхдүүд цэцэрлэгт явна гэдгийг боловсрол соёлын шинжилгээ ухаан спортын сайд хэлж байлаа. Өмнөх жилүүдэд бол ингээд бас тодорхой хэмжээнд энэ тендер бодлого авах ажиллагаа зохион байгуулад хамаг цагаа одоо энэ ажлуудаар зарцуулаад компаниудтай ингээд бодлого авах ажиллагаа яриад ингээд энэ ажилдаа зурулдаж хамаг цаг авдаг байсан бол энэ жил бол ихгүй ням тендертэй зурулдахгүй нийлээд их хэмжээний хөрөнгө оруулалтын ажлууд болон нийслэл орон нутгийн шинээр тавигдсан эдгээрийн дагуу бол ажлууд бол маш олноор ихэлсэн. Гэхдээ тендерийн шалгалтыг бас оройтож зарласан, оройтож бас гэрээ байгуулсан, ажил нь бүр орой намар хөдөрсөн ихэлсэн ажлууд нилээд бий. Энэ боловсрол соёлын шинжилгээ ухаан спортын яамаас төлөвлөгөө гаргасан. Одоо 70-аас дээш хувьтайгаа барилгыг 5 сарын нэг нь, 30-аас 70 хувьтайгаа барилгыг 7 сард, харин 30-аас доош хувьтайгаа барилгыг 8 сарын нэг нь гэхэд эцсийн байдлаар хүлээж авна гэсэн шийдвэр гаргаад байна. За энэ тооцоолол бол 2 сарын дараа буюу 5-р сарын 1-нд Улаанбаатар хотод сургууль цэцэрлэгийн 7 барилга, харин орон нутагт 17 сургууль шинээр ашиглалтанд орох юм а.
Цагийн хурд мэдээллийн хөтөлбөрийн эдийн засгийн болон эхэлж байна. Энэхүү болон сэтгүүлч Батбаяр хөтлөн явуулна. Орой минь болохоор. Орой минь. За сүүлийн үед иргэдийн одоо санхүүгийн боловсролыг дээшлүүлэхээр их ярьж байна л да. Тэгэхээр олон нийтийн санхүүгийн боловсролын төвшин ямар төвшөнд байна вэ? Дэлхийн банк, Америкийн нэгдсэн улсын олон улсын хөгжлийн агентлаг Монгол улсын санхүүгийн шийдвэр гаргалтыг сайжруулах арга замыг нэмэгдүүлэх гэсэн ийм сэдвүүтэй судалгаа хийж ирсэн байна. За энэ судалгааны үр дүнгээр бол иргэдийн дунд одоо санхүүгийн бүтээгдэхүүний талаар тодорхой ойлголт мэдээлэл байгаа ч гэсэн яг шийдвэр гаргалтад шаардлагатай ийм мэдлэг мэдээлэл дотмог байгаа нь ажиглагдсан байна. За дэлгэцэнд харагдж байгаа энэ графикаас харахад бол судалгаанд хамрагдсан иргэдийн 97% нь энгийн тооцоолол бодох үйлдэл хийх чадвартай. За 86% нь даатгалын бүтээгдэхүүний талаар ойлголт мэдээлэлтэй. За 30% нь хүүгийн талаар ойлголт багтай. За 60% нь инфляцийн талаар ойлголт мэдээлэл дутмаг гэсэн ийм судалгааны үр дүн гарч ирсэн байна. За энэ судалгааны үр дүн бол 2013 оны 8 сар буюу одоогоос 6 жилийн өмнө гарсан ийм судалгааны дүн байж байгаа. За өнөөдрийн төвшөнд бол одоо иргэдийн санхүүгийн боловсрол ямар хэмжээнд байна вэ гэдэг талаар тодорхой судалгаа мэдээлэл алга байна. За гэхдээ бол бас одоо гудамд гараад иргэдтэй санхүүгийн маш энгийн зөвлөлтүүдийн талаар ярилцаж асуулт асуухад иргэдийн санхүүгийн боловсрол хангалтгүй байна гэдэг нь бол мэдэгдэж байна. Татвар төлж үзсэн үү? Угаасаа нөгөө бидний бүхэн чинь нөгөө юм худалдаж авах болгонд бол татвар төлдөг гэж ойлгодсон шүү дээ. Тийм учраас татвар төлдөг л гэж. Хэдэн үн татвар төлдөг гэж бодож? Тэрийг нэг сайн мэдэхгүй байна. Цалингийн зэлтэй. Хэдэн үеийн хөө төлдөг юм бэ? 1.7 илүү хэдлээ яг сайн мэдэхгүй байна. 8 билүү? Инфляц мэдэхгүй шүү дээ. Юм зургатаар сонсож байгаагүй. Юу хаасааг нь сонсож шүү дээ. Гэтэ мэдэхгүй. За иргэдийн ярианаас одоо үзэхэд санхүүгийн талаар маш бага ойлголттой байна шүү дээ. Тэгэхээр олон нийтийн санхүүгийн боловсролыг дээшлүүлэхийг яагаад тийм чухал асуудал гэж үзэж байна вэ? За ер нь бол одоогоос 10 хэдэн жилийн өмнө хадгаламж зээлийн хоршооны хэрэг гэдэг ийм зүйл гарч ирсэн. Энд бол маш олон иргэд санхүүгийн ойлголт мэдээлэл дутмгаас олж хохирч байсан шүү дээ. Тэгэхээр үүнээс гадна бас сүлжээний бизнес гэдэг хэд хэдэн жилийн давтамжтайгаар бас иргэд хохирдог ийм зүйлүүд гараад байдаг. 1072 хувьцааг ам оруулах арилжаалах эрхийн иргэдэд олох ч гэдэг юм уу иймэрхүү зүйлүүд ингээд ойрхон билээ олох магадлалтай байгаа. Тэгэхээр энэ үед бас иргэд санхүүгийн боловсрол дутмаг байснараа одоо ирээдүйд олох боломжоо алдах одоо өмнө нь цэнхэр хагаан тасалбар дээр бас боломжоо алдсан гэдэг шиг ийм зүйл болох уу гэсэн бас ийм болгоомжтой байгаа. Сүүлийн үед ажиллаж яхад зүгээр олныг дуурайж ямар ч мэдээлгүй орж ирж байгаа тийм тохиолдол харагдаж байна. Тэгээд эдгээр хүмүүс маань тодорхой хэмжээний эрсдэл үүрэх магадлал өндөр байгаа. А тэрнээсээ үүдээд дахиад энэ зах зээлийг бол одоо зах зээлийг орхих цааш орж ирэхгүй байх бусад хүмүүст одоо сөргөөр ярих ийм одоо үйлдэл ажиглагдаад байна л да. За санхүүгийн боловсруулалтыг тийм ээ багасан системтэйгээр явуулж одоо олгож эхлэх хэрэгтэй ч гэж ярьдаг тийм ээ. Бас 10 жилийн боловсруулалтын хөтөлбөрт ч гэсэн оруулах ёстой гэж үздэг тийм ээ. Тэгэхээр энэ талаар боломж болцсон хэр байдаг юм болов? За ер нь бол нийгмийн ухааны хичээл дотор бизнес судлал гэж ийм хичээл байдаг юм байна. Энийг бол дунд сургуулийн сурагчид ахлах ангиас эхлээд сонгон судлах ийм хичээлийн жагсаалтанд орсон ийм хичээл байдаг. За тэгвэл хамгийн ихэр сонгодог хичээлийн тоонд энэ бол ордгүй юм аа л да. Яагаад гэхэлээр эсэлтийн ерөнхий шалгалт буюу одоо төгсөх ангийн сурагчид конкурст бэлдэхдээ ерөнхий нийгмийн ухааны чиглэлээрээ бэлдвэл илүү одоо тэндээс асуулт тест нь ирэх магадлал өндөр байдаг учраас нэгдүгээрт энэ хичээлийг сонгодог нь. Жишээлбэл бид 3 10 дугаар ангийн хүүхдүүд нийлээд бид 3 бизнес судлалыг сонгоё багшаа 7 хоногт нэг цагаар гэтгэв. Бид 3-т зариулаад бүлэг үүсгээд тэ хичээл заагаад ингэхээр нөгөө санхүү байхгүй шүү дөрөв. Ерөөсөө боловсролын харилцаанд үйлчлж байгаа дүрм журмын хүрээнд бол анги дүүргэлт бол тэтгэл нь 35 тэ. Ерөөс бүлгээр хичээлж байгаа тохиолдолд 15-аас 20 байгаа байхгүй. За олон нийтийн санхүүгийн боловсролыг цаашид одоо хэрхэн сайжруулж болох вэ гэдэг чиглэлээр ингээд эдийн засгчтай багш нартай уулзаад явж байхад бол бизнес судлал гэдэг энэ хичээлийг бол заавал судлах хичээлийн жагсаалтанд оруулахд буруудах зүйлгүй гэсэн ийм байр суурьч бас зарим нь хэлжсэн. За зарим нь бол бас сургалтын хөтөлбөрөөр ингээд хамаагүй оролдож болохгүй гэсэн тал талын байр суурийг хэлжсэн. Нийтийн санхүүгийн боловсролын талаар үзэгчдэд тодорхой мэдээлэл хүргэсэн сэтгүүлч Батбаяртай баярлалаа. Баярлалаа. Дараагийн мэдээлэл хүргэе. Геолог уул уурхай газрын тус хүнд үйлдвэрийн салбарт гендерийн талаар баримтлах бодлого төслийн хилцүүлэг өнөөдөр боллоо. Уул уурхай хүнд үйлдвэрийн салбар хөгжих тусам тэнд ажиллах хүйсийн тэгш байдлыг хангах боломж бий гэж судлаачид үзэж байна.
Техник технологи хөгжих тусам энэ салбарт хүйсийн тэгш байдлыг хангах хэрэгцээ шаардлага гарч байгаа. Тиймээс ч гендерийн эрхтгэгш байдлыг хангах үндэсний хөтөлбөр энэ салбарт хэрэгжих ёстойг хуралд оролцогчид хэлж байлаа. Өнөөдрийн байдлаар нэг 55-аас 60 мянган одоо уулуурхаан салбраас одоо хүртээмж өрөөгөөж аваад ингээд ажиллаж байна. За энэ салбарт бол одоо ялангуяа энэ хөгжлийн явцад энэ заавал гендерийн бодлогыг боловсруулах юм шаардлага гарч ирж байгаа маа. Яагаад тэгэхээр одоо сүүлийн жилүүдэд уулуурхаан салбар маань нэлээдгүй хөгжлөө, энэ хөгжлийг дагаад тухайн салбарт одоо боловсрал эзэмшсэн эмэгтэйчүүдийн маань одоо нэлээдгүй хувь нь дээшлээ. Үүнтэй уялдуулаад бид нар бол яалтчгүй одоо салбарын бодлогыг боловсруулж эмэгтэйчүүдийн тэгш одоо хүртээмжийг яаж нэмэгдүүлэх вэ гэдэг талтай бид нар энэхүү хилцүүлгийг зохиож байгаа маа. Уулуурхай хүнд үйлдвэрийн салбарт эмэгтэйчүүд ажиллах нь маш бага. Гол нь орчин нөхцөл, урт хугацаатай ажиллаж байгаа хоног хугацааг бодлогоор зохицуулах шаардлагатай. Зөвхөн эмэгтэйчүүд гэлтгүй энэ салбарт хөдөлмөр эрхэлж байгаа иргэдийн гэр бүлийн харилцаа тулгамдсан асуудлын нэг гэж судлаачид хэлж байна. Үр хүүхэд нь бас үл хайргадаг, орхигдох тийм ээ. За нөгөө энэ гендерийн хувьд нэлийн анхаардаг ажил ар гэрийн тэнцвэрийг хадгалах уян хатан бас бодлогыг одоо ийм баримтлах шаардлагатай байна. За цалин үс хэр зэрэг ялгаатай байна гэж хэдэм үү тийм ээ. Энэ чиглэлийн бас үнэлгээг бол хийх шаардлагатай. Геолог уулуурхай газрын дос хүнд үйлдвэрийн салбарт гендерийн талаар баримтлах бодлого төслийг 2019-өөс 2026 он хүртэл хэрэгжүүлэх болно. Өнөөдрийн хилцүүлгээс гарсан асуудлыг төсөлдөө тусган ажиллах юм байна. За энэ удаагийнхаа хөндөг сэдвээр бид нийслэл хотын захиргааг Яармур руу нүүлэх ажил ямар шатантай явж байгааг хөндлөө. Өнгөрсөн оны 7 сард эхэлсэн. Үүний хүрээнд хотын захиргааны шинэ байрыг 3 хэсэгт хуваан барихаар төлөвлөжээ. Эхний хэсгийн барилгын ажил 70 гаруй хувьтай явж байгаа юм байна. Нийслэл хотын захиргаа Яармур руу нүүснээр 330 төрлийн ажил үйлчилгээ нийслэл хотын төвөөс нүгж хотын төвлөрлийг бууруулах нөхцөл бүрдэнэ гэж үзэж байгаа юм байна. Хамгийн дүүргийн 4, 5, 6, 7, 8 дугаар хорооны суурьшлийн бүсэд 11,500-ад өрх байна гэдэг судалгаа байна. Улаанбаатар хотын төр захиргаа худалдаа үйлчилгээ банк санхүүгийн төвлөрлийг сааруулах зорилгоор Яармаг шин төвийг байгуулахаар болсон. За нийслэлийн төр захиргааны байгууллагуудаар өдөрт дунджаар 5,700 иргэн үйлчлүүлдэг гэсэн тоо бий. Аж ахуй нэгжид 332 нэр төрлийн үйлчилгээг үзүүлдэг байна. За мөн төр захиргааны байгууллага руу хоногт дунджаар 200,000 орчим автомашин зорддог гэсэн судалгаач бас байна. Энэ жил ашиглалтад орох хотын захиргааны шин барилгын А блок барилгын ажил нь 70 гаруй хувьтай явагдаж байгаа гэдгийг албаныхан хэлж байна. Нийт бол одоо нотгийн захиргааны зах зээлийн барилгад бол одоо 1933 албаа гэж бол ерөнхийдөө бол одоо тийшээ шилжин. Тэрнийгээ дагаад бас тодорхой хэмжээний одоо замын ачаалал одоо замын хөдөлгөөний бол урсгал бол тийшээ бол шилжиж очих гэсэн тооцтой байгаа. 7 сартай холбогдтойгаа бол ерөнхийдөө бол А блокийг бол ашиглалтанд оруулах гэж одоо зорилт тавьж ажиллаж байгаа. Улсын хурлаас 2013 онд батлсан ерөнхий төлөвлөгөөний дагуу Улаанбаатар хот хоёр төвтэй байхаар тусгасан. Одоогийн байгаа Бага Тойруу, за нөгөө нь Яармаг гэсэн төвтэй, за мөн 8 дэд төвтэй байх юм а. Азийн хөгжлийн банкны санхүүжилтээр шин дэд төвүүдийн дэдгүцсэн ажлыг Баян Хошуул, Сэлэв, Сонсголон гэх мэт газруудад хийж байгаа гэдгийг их сурвалжууд хэлж байла. Дэд төвүүд ашиглалтад орсноор тухайн орчинд амьдарч байгаа иргэд хотын төвийг зорихгүйгээр аль болох өөрт ойр байгаа газраасаа хэрэгтэй үйлчлэгийг авах боломж бүрдэж байгаа юм. Иргэд бүртгэлийн үйлчлэгийг авахын тулд хот эсвэл аймгийн төвөнд зорж цаг мөнгөн үрдэг үе ард хоцорч байна. Улсын бүртгэлийн ерөнхий газар нийслэлийн бүх хороо шилэн кабелийн сүлжээ орсон бүх сумыг улсын бүртгэлийн нэгдсэн сүлжээнд холбох юм байна. Ингэснээр иргэд хороо эсвэл сумаасан бүх төрлийн бүртгэлийн үйлчлэгийг авдаг болох нэ. Улсын бүртгэлийн ерөнхий газар Азийн хөгжлийн банкны дэмжлэгтэйгээр бүртгэлийн системийг боловсруулах төслийг өнгөрсөн жилээр хэрэгжүүлсэн.
Төслийн үрээн дотоогоор 39 сум нийслэлийн 11 хорог улсын бүртгэлийн нэгдсэн сүлжээнд холбоод байна. Өмнө нь тухайн сум хороодын иргэд улсын бүртгэлийн зарим үйлчилгээг авахын тулд аймгийн төв дүүрэг ороход дунджаар 2-290 км зам туулж, унаа, хоол, байр, бусад зардал 1,250,000 орчим төгрөг зарцуулдаг байсан байна. Онлайн нэгдсэн сүлжээнд холбогдсоноор дээрх зардлыг хэмнэн улсын бүртгэлийн зарим үйлчилгээг сум хорооноос шууд авах боломж бүрдэжээ. Энэ онд дээрх төслийн хүрээнд 120 сумыг улсын бүртгэлийн онлайн сүлжээнд холбохоор төлөвлөж байна. Офлайн сүлжээнд сум нь холбоотой байсан. Тэн дээр мэдүүлчээд 15-30 хоногийн дараа тэр иргэний бүртгэл мэдээлэл ирдэг байсан. Одоо энэ сум хороо холбогдсоноор иргэний улсын бүртгэлийн 15 төрлийн бүртгэлийн үйлчилгээг шууд сумаасаа хорооноосоо авдаг болно гэсэн үг. Монгол улсын засгийн газраас санаачилсан нэг иргэн нэг бүртгэл хөтөлбөрт манай төсөл нийцж байгаад баяртай байна. Энэхүү төсөл хэрэгжснээрээ цахим худалдаа, цахим банкны үйлчилгээ хөгжих таатай боломж бүрднэ гэж итгэж байна. Энэхүү төслийн хүрээнд улсын бүртгэлийн систем мэдээллийн санг хөгжүүлэх, тоног төхөөрөмж, дэд бүтцийг сайжруулах, төрийн албан хаагчны чадварыг бэхжүүлэх гээд олон ажил хийж байгаа. Сумдыг улсын бүртгэлийн нэгдсэн сүлжээнд холбох нь зөвхөн иргэдэд төдийгүй. Тухайн сум орон нутагт үйл ажиллагаа явуулж байгаа төрийн байгууллага, шүүх хууль сахиулах байгууллага, бизнесийн байгууллагуудын үйл ажиллагаанд ч тодорхой үр дүн ахиц авчирна гэж төсөл хэрэгжүүлэгчид үзэж байна. Өнөөдөр хөдөлмөр нийгмийн хамгааллын сайд Чин Зориг Үйлдвэрлэл Урлагийн Политехник коллежийн багш суралцагчтай уулзаж санал хүслийг нь сонслоо. Мэргэжлийн боловсрол сургалтын байгууллагуудын үйл ажиллагааг дэмжиж, дотооддоо ажиллах хүчийг 100% бэлтгэх нь засгийн газрын томоохон зорилгуудын нэг гэж энэ үеэр сайд онцоллоо. Энэ хичээлийн жилд улсын хэмжээнд төрийн болон төрийн бус өмчийн 83 сургалтын байгууллагад 37,000 гаруй суралцагч суралцаж, 4,600 гаруй багш ажилтан ажиллаж байна. Би өөрөө энэ сургуулийг оператив мэргэжлээр төгсөөд, тэгээд энэ анги руу шууд эсэлж орсон байгаа. Ер нь бол одоо Солонгосын Кёнинг сургуультай хамтын ажиллагаа нэгдэнийг хөтөлбөрийг хэрэгжүүлж байгаа. Би одоо ингээд 3 жилдээ суралцж байгаа. Веб мультимедиа нэгэн ангийн сурагч. Ирээдүйд одоо компьютер технологи илүү хөгжиж байгаа тоолбол хүмүүст одоо entertainment бэлдэх юм уу? Одоо үзэл бодлоо одоо зургаар ямар нэгэн аргаар илэрхийлэх гэдэл илүү нээлттэй сонирхолтой болохоор сонгож орчихсон. Гоцлч нэгэн ангийн сурдаг. Энэ мэрэгчлэн одоо нэг үд хүмүүс одоо эмэгтэй хүний гоо сангадвал хамгийн чухал. Тийм болохоор энэ ангийг сонгосон. Төгсөөд одоо мэрэгчлэрээ мастер сурсан сургалт ирээд тахад багш нарын цалин юун дээр ярих юм бол бас тийм ч сангалттай биш болвол санагддаг. Яванда бол бас багш нарын одоо нийгмийн өмнө тулгарч байгаа асуудлыг бол бас сайн шийдвэрлэж өгөх. За дээрэс нь сургалтын материалын баз бас зарим дээр өчр дутагдaltaй юм бас гарч ирдэг. Тэн дээр бас асуудлыг тухайн бүрд нь одоо шийдэд явах юм бол бас нэг өчр дутагдал байгүй хаа гэж бодож байна. Уулзалтын үеэр өнгөрсөн 1-р сараас эхлэн суралцагчдын ирцээ самарч 100,000 төгрөгийн тэтгэлэг олохоор болсон тухайга салбарын сайд ярьж байлаа. Тухайлбал ирц 75-аас дээш хувьтай суралцагч бүр энэ тэтгэлгийг өөрийн дансандаа сар бүр авах юм байна. Мөн багш албан хаагчдад удирдлын ажлын мөнгөн урамшуулал болгож цалингийн 10% олгож байхаар болжээ. Мэргэжлийн бос сургалтын байгууллагууд суралцах төгсч байгаа залуучуудын 50 гаруй хувь нь бол одоо ажлын байртай болж байгаа гэсэн судалгаа бол байгаа. 100% ажлын байртай болох бол боломжтой бий гэж бодож байгаа. Хоёр одоо арга зам байна. За нэгдүгээр арга зам нь бол хөдөлмөр эхлэлтийн албадаар жуулчлуулан ажлын байртай болох боломж байна. Хоёрдог нь өөрт бий болох зур чадвар мэрэгчлэрийн өөртөө одоо ажлын байр бий болгоо явахт нь шаардлагатай байгаа. Багш том төхөөрөмж лизингээр урт хугацаараа олгох ийм одоо чиглэлээр бол ажлын байр одоо болох бүрэн одоо боломжтой. Мэргэжлийн боловсрол сургалтын байгууллагуудын багш нарын ажиллах нөхцөлийг сайжруулахаар багшийг компьютержуулах ажлыг 2 тэрбум төгрөгийн санхүүжилтээр 2019 онд багтааж гүйцэтгэх юм байна. Агаар хөрсний бохирдол, эмийн зөксгөө хэрэглээ зэрэг олон хүчин зүйлээс болж хүний дархлаа сударч өвдөх нь бий. Тиймээс эрүүл аюулгүй хүнс сонгон дархлаагаа дэмжих хэрэгтэйг судлаачид сануулж байна. Зах зээлд байгаа олон сонголтоос иргэд эрүүл мэндэд хэрэгтэй шим тэжээлтэй хүнсийг хэрхэн сонгож байна вэ? Он сар тэгээд үндэсний үйлдвэрлэлээ л ер нь айллах юм чи боддог. Ер нь бол тэгээд орц морсын оршил харанда ямар байгаа тэг хугацаа мохцоо анч бол тэр л. Тэгвэл ашигтай бактери бүхий хүний биеднэн шаардлагатай эрүүл хүнсийг ямар шалгуураар авах талаар мэрэгжлийн хоол зүйч ийхүү тайлбарлаж байна.
За тухайлах юм бол одоо Danone брэндийн Activia тархан дотор Bifido гэдэг амид бактери байдаг. Тэр Bifido амид бактери маань бидний хоол боловсруулах хэрэгтийг дэмжихээс гадна бидний нарийн гэлтний хамыг одоо эрүүл байлгахад маш чухал. Butyrate гэдэг бодис болон хувирч нарийн гэлтний хамыг эрүүл байлгахад маш чухал байдаг. Сүүлийн жилүүдэд хүмүүс сүд цагаан эдэний хэрэглээгээ багасгаснаас үүдэж ясны сэргэжилт болон шүд цооролт ихсэж байгаа. Иймд байгалийн эм болсон органик бүтээгдэхүүн хэрэглэн эрүүл мэндэ хамгаалахыг судлаачид сануулж байна. Өнөөдөр боловсрол соёлын шинжлэх ухааны спортын яам 200 гаруй сургууль цэцэрлэг соёлын төвийн барилга ашиглалтанд орно гэж тооцоолж байна. Энэ хүн мэдээллийг та бүхэн хүлээн авна уу? Бид захим иргэний өмнөлөгтэй болж хурууны хийгээр бүртгүүлэх болсон. Гэтэл төрийн үйлчлэгийг авахын тулд заавал биеэр очдог байдал хивээр байна гэж зарим иргэд шүүмжилдэгэ. Жишээ нь 200-аас 300 орчим километр аслагдсан сумын иргэн гэрэлтийн лавлага авахын тулд аймагтаа очдог. Яаралтай үед гадаад паспорт захиалахад ажлын 3-аас 5 хоног хүлээхээс өөр аргагүй болдог гэд олон шүүмжилттэй асуудал байлаа. Харин одоо энэ асуудлыг зайнаас захимаар шийдэх боломжтой болжээ. Гадаад паспортын асуудал байна. Гадаад паспорт иргэний үнэлгээ иргэн байна. Заавал үйлчлэгээний төв дээр эсвэл аль нэг сум хороо дүүрэг дээр очиж гадаад паспортоо захиалгуугаар онлайн ертөнцөд буюу гэрээсээ албан тасалгаанаас дэлхийн аль ч үндэс болон бүрээс эсвэл аль ч сумаас гадаад паспортоо захиалах боломжтой болж байгаа. Энэ үйлчлэгийг бид 3 сарын 15-наас эхлүүлэхээр ажиллаж байгаа. Өнгөрсөн онд иргэний үртгэлийн багц 4 хувь батлагдж хэрэгжиж эхэлсэн. Ингэснээр 15 хувийн заалтын давхардал 30 орчим хувийн зөрчил хийдлийг арилгасан гэж үзэж байна. Тухайлбал бид байрны зээл авахын тулд оршин суугаа газрынхаа тодорхойлолтоос эхлээд олон бичиг баримт цуглуулах шаардлага гардаг. Энэ үед зарим тодорхойлолт нь хоорондоо давхцах тохиолдол ч гардаг байсан. Тэгвэл энэ давхардал арилсан гэсэн үг. Учир нь иргэний үртгэлийн мэдээллийг нэгдсэн нэг санд холбож эхэлжээ. 19 онд бол улсын төлөвийн байгууллагаас энэ холбогдсон байгаа 39 за энэ бол нийт 169 ороо аймгийн төв төвөөр нөлөө холбогдсон байдаг бол усан холбогдсон байдаг бол 2019 онд багтаагаад энэ тоог за 200 гаргах 220 лүү хүрэх ийм төлөвлөгөөг бол гаргаад ажиллаж байна. За 220 сум бол 19 онд ямар ч холбогдно. За үр дээш бол 240 50 болгох ч үүсэхгүй энэ зэрэгт хүрэхээр ажиллаж байна. Өнөөдөр улсын бүртгэлийн ерөнхий газрын удирдах ажилтны зөвлөгөөнийг зохион байгуулж салбартаа шинээр мөрдөгдөж байгаа шинэ вакц хуулийг танилцуулж байна. Одоо удахгүй иргэний бүртгэлийн байцаагчны өмнө олон хүн дараал зогсдог бас харин захимаар бүртгэл явагддаг болно. Ингэснээр үйлчлэгээ хурдан болж байгаа ч хувь хүний мэдээллийг сайн нэгтлэх, нууцлах гэд хариуцлага нэмэгдэж байгааг тэтгэлж байна. Эргэмжтэй. Бид та бүхэнд өнөөдөр бэлтгэсэн дотоод үйл явдлын мэдээллийг хүргэлээ. Одоо олон улсын үйл амьдралын мэдээллийг хүргэхээр студид гадаад мэдээний редактор Арим Чимэг ажиллаж байна. Оройн Арим Чимэг. Оройн минь хүргэе. За өнөөдрийн гадаад мэдээний онцлог мэдээнээс мэдээллийг хэлэх үү? За онцлог мэдээ бол өчигдөр орой хийсэн Оросын холбооны улсын ерөнхийлөгчийн жил тутмын тайлантай холбоотой мэдээ байна. Энэ мэдээг эхлээд үзүүлье. Оросын холбооны улсын ерөнхийлөгч жилийн уламжлалт ихтгэлээ өчигдөр тавьсан. За ерөнхийлөгч Владимир Путин энэ жилийн ихтгэл одоо улс орны гадаад аюулгүй байдал болоо дотоод байдалд бол чиглэсэн. За гадаад аюулгүй байдлын хувьд бол Европод төвлөрөх хандлагатай байгаа Путингийн аюул мөн одоо Оросын батлан хамгаалах салбарын шин зэр зэвсгийн асуудлыг онцолсон байна. За түүнчлэн дотоод улс орны хувьд бол нийгэм чиглэсэн нэлээд олон ажлуудыг хийхээр төлөвлөж байгаагаа Оросын холбооны улсын төрийн тэргүүн илэрхийллээ. За Кремлийн тэргүүн ард иргэдийнхээ амжиргааг дэмжих чиглэлд түлхүү анхаарах бодлого баримтлахаа онцлсон нь өмнөх одоо оны ихтгэлүүдээс илүү онцгой ихтгэл байсан гэдгийг хэвлэлүүдэд онцолж байна. За түүнчлэн Оросын холбооны улсын ерөнхийлөгч Америк нэгдсэн улсыг Европод шинээр Путин байрлуулбал хариуд нь Орос шин зэвсгээ байрлуулна гэдгийг анхааруулсан байна. За Оросын холбооны улс дуунаас 9 дахин хурдан 1000 км-с хол тусгалтай шин буужин байрлуулах болно. Энэ бол газар тэнгисийн айл алинд нь байг устгах хүчин чадалтай. Бас хязгааргүй тусгалтаа усан дороос харуулах чадалтай пуужинг далайн гүнд байрлуулна. Энэ бол Европ дахь Америкийн пуужингийн эсрэг зэрэг армийн хүчин чадлаа шинчлэх төлөвлөгөөний нэг хэсэг юм аа. Үндсэндээ Путин энэ байр суурь Оросыг гэрээ зөрчсөн үндсэлээр дунд болоод ойрын зайн пуужин устгах тухай 1987 оны гэрээнээс гарсан Америкийн шийдвэрийн эсрэг агуулгатай гэж шинжээчд дүгнж байна. За Путин ерөнхийлөгч Оросын холбооны улс бол Америк нэгдсэн улстай найрсаг харилцаатай байх юм сонирхолтой байдгаа Вашингтонтой зэвсгийн хяналтын асуудлаар хилэлцээ хийхэд ямагт одоо нээлттэй байгаа гэдгийг энэ хүлтгэл ихээ уяар онцлон тэмдэглэжээ.
Сауди Арабын угсаа залгамжлах хунтай Жинэтгэг улсад хийж байгаа альчлалынхаа хүрээнд терроризмын эсрэг тэмцлийг аль аль талдаа нэмэгдүүлэхээр шин дэлхийтэй тохиролцоонд хүрсэн байна. За мөн Сауди Арабын засгийн газар эх 2 жилд Жинэтгэг улсад 100 тэрбум Америк долларын хөрөнгө оруулалт хийхээр амлаж байна. Кашмирийн бүс нутагт өнгөрсөн 7 өнөخت амиа золиослогч тесрэх бөмбөг дэлбэлж олон хүний амьд хүрсэн хэрэг явдлаас болж Энэтхэг Пакистаны хооронд хурцтмал байдал бий болсон ийм үед Саудын хунтай жайлчилж терроризмын эсрэг хамтдаа тэмцэхээр шин дэлхийтэй тохиролцож байна. За терроризмын асуудлаарх тагнуулын мэдээлэлээ солилцохоор бас хоёр тал тохиролцоонд хүрчээ. Модигийн хувьд бол сая болсон хадлагын улмаас Пакистанд хариуцлага тооцгсон шахалттай дотооддоо тулгарч байгаамаа. Холвоомад болсон террорист халдлага бол дэлхийн бүх хүн төрлөктөнд учрах үе заяа ямар төвшөнд хүрч байна вэ гэдгийг харуулсан. Бид терроризмыг дэмжиж байгаа бүх улс орнуудад боломжит бүх хөлбраар шахалт үзүүлэх шаардлагатай гэдэг дээр тохирлоо. Салан тусгаарлах үйл терроризм бидний хувьд нийтлэг аюул болжээ. Дан ганц энэтхэгч гэлтгүй бүх улс орнуудтай энэ аюулын эсрэг хамтран ажиллах ёстой юм. Сауди Араби терроризмын эсрэг улс орнуудтай тэмцэхэд хамтын чармайлт гаргахын зэрэгцээгээр эдийн засгийн хөгжлийн бодлогоо бүс нутгийн улс орнууд руу ялангуяа өсрөнгүй эдийн засагтай энэтхэг хөгжиж байгаа том эдийн засаг Хятад руу чиглүүлж байна. За энэтхэгт ойрын 2 жилд орох хөрөнгө оруулалт нь аль аль талдаа үр ашигтай хөрөнгө оруулалт болно гэдэгт итгэж байгаагаа Саудийн угсаа залгамжлах хунтайч онцлон тэмдэглэжээ. Бүгднайрамд Катард улсын дарга Ши Жинпин Чанай 4 сансрын станцыг хөгжүүлэх судалгаа хийхэд оролцсон эрдэмтэд инженерүүдийг өчигдөр Бээжинд дэх ардын хурлын танхимд хүлээн авлаа. Энэ үеэр Хятадын дарга сансар судлалыг эрчимжүүлэх зорилт тавьж байгаагаа зарлсан байна. Хятад улс сарны цаа талд өөрийн шинэ станцыг амжилттай хүргэсэн энэ амжилтаа цаашид улам ахиулна гэдгийг тэрээр онцлон тэмдэглэжээ. Хятад улс бие даасан инновацаар дамжуулан Чанай 4 сансрын станцыг сарны хүнд харагддгүй нууцлаг талд анх удаа хүргэж Хятадын сансар судлалын төвшин өндөрт хүрснийг дэлхийд дахинд харуулсан. За иймд Хятадын коммунист нам сансар судлалын энэ амжилтаа цаашид улам ахиулах Хятадын сар судлалын төслийг улам өргөжүүлэх бодлого барьж байна. Хятад улс сарн дээр сансрын станц, сансарт станц байгуулахар төлөвлөж байгаагийн зэрэгцээгээр сансарт Америкийн нэгц улстай өрсөлдөх хүчин чадлаа улам нэмэгдүүлэх бодлогыг барьж байна. Хятадын ардын чөлөөлөх армийн Жанжин штабын дарга байсан генерал Фан Финхуд авилга авсан их үсвэр нь тодорхойгүй их хэмжээний өмч хөрөнгө эзэмссэн шалтгаанаар бүх насаар нь хорих ялыг шүүхээс оноосон байна. За энэ нь Хятадын авилгатай тэмцэх бодлогын хүрээнд хэрэгжиж байгаа үйл явцаа гэж ажиглагчид үзэж байна. 67 настай энэхүү генерал Бүгднайрамд Катард улсын дарга Ши Жинпиниг 2017 онд Америкийн нэгдсэн улсад айлчлалтанд дагалдан явж байсан байна. 2017 оны эцсээр Фан Финху тодорхойгүй шалтгаанаар албан тушаалаа орхиж дараа нь авилгын хэрэгт сэжиглэгдэж байгаа талаар хэвлэлүүд мэдээлж байсан юм а. За тэрээр Хятадын зэвсэгт хүчний дээд удирдлага болох цэргийн төв хорооны гишүүн байсан Фан Финхуг шүүх ажиллагаа эхлэхээс өмнө буюу өнгөрсөн онд Хятадын коммунист намаас түүнийг хөөх шийдвэрийг гаргасан байдаг. За генералыг бүх насаар нь хорхоос гадна бүх эд хөрөнгийг нь хураах шийдвэрийг шүүхээс гаргасан байна. Их Британийн ерөнхий сайд Тереза Мэй Европын комиссийн ерөнхийлөгч Жан-Клод Юнкертэй Брюссель хотноо өчигдөр уулзсан боловч хоёр тал Британи Европын холбооноос гарах хилэлцээг ахиулж чадсангүй харин энэ сард дахин уулзахаар тохиролцоонд хүрчээ. Их Британийн парламент өнгөрсөн онд Европын холбоотой байгуулсан Brexit-ийг хэрэгжүүлэх гэрээг дэмжээгүй улмаас Британий засгийн газар гэрээг шинчлэн байгуулах үүрэгтэй тулгараад байгаа юм аа. Энэ үднээс Британий засгийн газрын тэргүүн Европын холбоотой байгуулсан гэрээний Хойд Ирланд болон Европын холбооны гишүүн Ирланд улс хоорондын хилийн асуудлаарх заалтыг өөрчлөх асуудлыг Брюссел зөв хувилбар үүнийг өөрчлөх ямарч боломжгүй гэдэг байр суурьтай байна. Тереза Мэй Европын холбоотой хийсэн энэ хилэлцээний явцыг ирэх 7 өдрийн мягмар гарагт парламенттаа тайлагнахаар төлөвлөж байна. Парламентийн хувьд бол засгийн газрын тэргүүн гэрээг өөрчлөх асуулаар Европын холбоотой зөвшөлтөлд хүрсэн нааштай үр дүнгэл хүлээж авахаас биш үр дүнгийн уулзалтын тайланг сонсохгүй байхаа гэж ажиглагчид харж байна. За Мэйгийн Brexit-ийн талаар явуулж байгаа бодлого ер нь бол үр дүнгүй болох тийшээ хандаж одоо түүний консерватив намаас гурванч гишүүн гарч байна. За энэ байдал бол одоо ерөнхий сайдын хувьд улс төрийн маш том саад тэг болж болзошгүй ийм нөхцөл байдлыг харуулж байна. За Их Британи Европын холбооноос гарах үйл явц бол ирэх 3 дугаар сарын 29-нд хэрэгжих ёстой. Гэвч Британи Европын холбоотой хил амаа ололцож чадахгүй. Парламент гэрээг өөрчил гэдэг шаардлага дээр байр сууриа өөрчлөхгүй бол Британи гэрээгүйгээр Европын холбооноос гарах болов уу гэж ажиглагчид төгөөлж байна. Үзвэгч
Гэхдээ өнөөдөр олон улсын хүрээнд анхаарал татсан гол үйл явдлын мэдээлүүдээс танилцууллаа. Үзэгчид гадаад мэдээллээс тодорхой мэдээлэл авсан гэдэгт итгэлтэй байна. Одоо та бүхэн үргэлжлүүлэн спортын ертөнцийн сонирхол судлал мэдээлэлээс хүлээ авна уу? Мэдээллийг спортын сэтгүүлч Баярсайхан студид хүргэхэд бэлэн болжээ. Баярлалаа. Манай орон дотор дэлхийд ихэнх болж байгаа спортын тэмцээн уралдаан үйл явдлын мэдээлэлээр бэлтгэ хүргэдэг спортын мэдээг үзэгч та бүхэндээ хүргэх гэж байна. Монголын хоккей холбооноос хоккей спортыг эх орны өнцөг болон бүр жигд хөгжүүлэх зорилготой энэ жилийн өсвөр үе улсын арга шалгаруулах тэмцээний дунд насны ангиллын тэмцээнэ Сэлэн аймгийн Бугант тосгонд зохио явууллаа. Тэмцээн Сэлэн аймгийн Бугант тосгоны ерөнхий боловсролын сургуульд Ахуй уул аймгийн Шарын гол сумын золбоот тамирчид Улаанбаатар хотын Амд эрдэн хөвчөнүүд багийн нийлсэн 60 гаруй тамирчид мөсөн талбай дур чадвараа сорин аврагога тодруллаа. Улсын арга шалгаруулах тэмцээний тэргүүн байрт Бугант тосгоны баг дээр шалгарсан байна. Мөнгөн медалийг Амд эрдэн баг, хүрэл медалийг золбоот тамирчид баг өгсөн байна. Тэмцээний шилдэг тоглогчоор Бугантын Амар Төр, тэгш тоглогчоор Хөвчөнүүдийн Цэнгэл, шилдэг тоглогчоор Амд Эрдэнэгийн Мөнхнийн, шилдэг хамгаалагчаар Бугантын Саяранбек, шилдэг хаалтчаар Бугантын Батсайхан нар тоглоо. Энэ удаагийн тэмцээний нээлтийн ажиллагаанд Сэлэн аймгийн Мэгэмэр спортын оронд багтмөх Канад улсын цэцгүүлэгч Нейслий, Монголын хотын үндэсний шишээгийн цэцгүүлэгч олон улсын гинэ мастер мэрэгэн нар оролцсон байна. За 2019 он бол Сэлэн аймагт бол биендэмэр спортын Шилдэг улсын аврах шалгуулах тэмцээн 5 улсын аврах шалгуулах тэмцээн цогаа багдж байгаа. Тэрний нэг нь бол энэ байгаамаа. Саан гараад насан туршидын жолоо гэх улсын аврах хүч заалны улсын аврах гэдэг нэг коконы төрлийн улсын аврах ингээд цогаа багдлаад маш амжилттай цогаа багдлаа байж байна. Шайбтай хоккейн төрөл сүүлийн үед хурдстай өгч Монголын анхны эмгтэй шигшээ баг энэ жил байгуулагдаж 4-р сар Арабын нэгдсэн эмэгтэй улсын Абу Даби хотно болох Азийн цомын аврах шалгуулах тэмцээнд оролцохоор бэлтгэл сургалтаа гаргаж байгаа юм аа. Энэ жилээс Монгол улсын шигшээ эмэгтэй шигшээ багт багтаж Азийн челленж капт оролцох бэлтгэл хийж байгаа. Тэгээ энэ тэмцээнээр Бугантынхаа нутгийнхаа багт орно гэж хүрээд ирсэн байгаа. Тэгээ энэ тэмцээнийг дуусгаад маргааш Улаанбаатар руу бэлтгэлтэй явна. Тэгээд одоо энэ манай тасалжуулагч Алдар мөх ахтай их баярлаж явдгаа хэлмээр байна. Давхар одоо нөгөө эмэгтэй шгшээгийн тасалжуулагч Мэрэгэн ах, Баярсан ах, Тамир ахтай их талархаж байгаагаа хэлмээр байна. Монгол анх удаа эмэгтэй шгшээ багийг бүрдүүлж бидрийг одоо ингэ нэг бүг болгож байгаад үнэхээр их баярлж байна. Шайтокийн дунд насны улсын арга шалгаруулах тэмцээний Бугант тосгоны зохиогч ял Монголын хоккей холбоотой хамтар 3 жил дараалан зохион байгуулж байна. Монголын хоккей холбооноос дараагийн тэмцээнийг Улаанбаатар хотноо 6-р сургуулийн мөсөн талбай зохион явуулж байна. Энэ тэмцээн энэ сарын 22-оос 24-ний өдрүүдэд болох баг насны шайтокийн улсын арга шалгаруулах тэмцээн байна. Тэмцээний мэдээллийг Сэлэн аймагт Монголын үндэсний олон нийтийн хөдөлгөөний тусгай сурвалжлагч Наран Цэцэг бидэнд хэлэллээ. Нийслэлийн Минтэмэр спортын газраас зохион байгуулагдсан Сагсан бөмбөгийн Улаанбаатар лигийн аврах шалгаруулах тэмцээний 2-р өдрийн тоглолтууд өнөөдөр үргэлжлэн явагдлаа. Энэ удаагийн лигийн тэмцээнд нийслэлийн 52 сургуулийн 91 багийн тамирчид ур чадвараа сорьж байна. Нийслэлийн нийтийн Минтэмэр спортын хороо 2009 оноос эхлэн Улаанбаатар лигийн тэмцээнийг зохион байгуулж, үе үеийн шилдэг Сагсан бөмбөгчд энэ тэмцээнээс түрэн гардаг. Улаанбаатар лигийн тэмцээний гол зорилго нь багийн спортын төрлөөр дамжуулан өсвөр үеийнхний бие бэлтрийг хөгжүүлж, Сагсан бөмбөгийн спортоор хичээллэх хүсэл сонирхлыг нэмэгдүүлэх байдгийн. Энэ жилийн лигийн урдчилсан шатнд ерөнхий боловсролын 121 сургуулийн 6413 багийн 85,000 өсвөрийн тамирчин оролцсон юм а. 1-р амжилт. Анх тэмцээн зохиолтойгоо 10 насны хүүхдүүд маань баг бөмбөгөө залж чадахгүй сонин байсан. Тэгээд энэ тэмцээн чинь баг дэмий юм шүү гэдэг нь ярьжсэн. Тэгээд явсараад одоо 10 настай хүүхдүүдийн тэмцээн маань үнэхээр одоо өндөр хэмжээнд зохион байгуулсан. Та бүхэн мэдж байгаа гадаад болдог бүх тэмцээнд баг манай баг насны хүүхдүүд баг үндсэн сургуулийнхаа багаар очиж баг төрүүлж гинэ гэж хэлэхэд болно. Тэмцээний амжилттай оролцсон ахлах насны англилийн шилдэг баг Орсын албаоны улсад болох Кис Баскет бүх Орсын сурагчдын супер лигийн тэмцээнд өрсөлдөх хэрэгтэй болно. Улаанбаатар лигийн аваргууд энэ нэм гарагт тодорно. Энэ онд Монголын хөлбөмбөгийн холбоо үүсч байгуулагдсан 60 жилийн түүхтэй тохиож байна. Монголын үе үеийн хөлбөмбөгчид үндэсний шигшээ багийн өдрөө тэмдэглэлээ. Жил бүрийн 2-р сарын 19-ний өдрийг Монголын хөлбөмбөгчид үндэсний шигшээ багийн өдөр болгон тэмдэглэдэг уламжлалтай юм а. Монголын хөлбөмбөгийн холбооны 60 жилийн хүрээнд зохион байгуулж байгаа ихний ажил үндэсний шигшээ багийн өдрлөг байлаа. 1960-аад оноос хойш өнөөг хүртэл шигшээ баг тоглож, дасгалжуулагчаар ажиллаж байсан 200 гаруй хүн нэгэн дээвэрт орчуулж үнэтцүүл дурсамж авалцсан мартагчгүй үдшийг өнгөрүүлсэн юм а. Шигшээ багийн түүхийг бичсэн, бичилцж байгаа тоглогчдын хувцс хэрэглэл, гэрэл зургууд шигшээ багийн өдрлөг төрөлцөн ирсэн олон хүний анхаарлыг зөвсөөр татсан юм а. 60 жилийн хугацаанд үндэсний шигшээ багийн тоглогчдын гаргасан амжилт статистик том үзүүлэлтүүдийг энэ үеэр танилцууллаа.
мөн үндэсний шигшээ оны шилдэгний шилдэгүүдийг тодруулсан. Бүх цагийн мэрэгэн буудчаар бум уучрал тодорсон бол хамгийн залуудаа гол оруулсан тоглогчоор төгсвэр, хамгийн хурдан хугацаанд гол оруулсан тоглогчоор Мөнх Эрдэнэ, хамгийн ахмад наснда шигшээ баг тогсон тоглогчоор алдарт хаалгач насан жаргалгсан тодорсон байна. Монгол улсын анхны хөлбөмбөгийн шигшээ баг 1956 онд зөвлөлт төвд улсын гавьяат багш Севсчаныгийн удирдлагын дор анхны шигшээ баг байгуулагдсан. Энэ шигшээ багт бол 17 хүн шигшээ багт орсон. Тэгээд бид нэр бол 1956 онд анхны шигшээ байгуулагдаад Солонгос улсын шигшээ багтай тоглосон. Тэр шигшээ багтай тоглоход би анхны голыг бол хийж Чамбу бол Ац ТВ-ийн тэргүүн хаалгачаар Азийн дөрвөн орны тэмцээн болоход манай Чамбу бол тодорч байсан. Би чинь ота хөлбөмбөгийн нийгэмлэгт 74 оноос эхэлж тоглосон. Тэгээд тоглосон. Аа тэгсэн Ац мөнгө хөрлөгөл 2-2 жилийн хугацаатай авдаг л юм. Баян жаргал цагаа спортын матчруудад басна да одоо бүгд аарга төмөн нэмэрэл багш явах бай. Тэгээ багш нь бас бизнеси засгаж явуулна тоглоно их юм хийдэг байлаа шүү дээ. Монголын хөлбөмбөгийн холбооноос үе үеийн шилдэг тамирчдаа талархал илэрхийлж энэ үеэр өөрийнх нь зүүж тоглож байсан өмсгөлийг Монголын хөлбөмбөгийн холбооны талбайд болох бүх тоглолтыг үнэхүү үзэх эрхийн бичгийг гардуулаа гэсэн юм а. 2019 он гарсаар Монголын автомастеруудын холбоо анхны тэмцээн уралдаанаа энэ юм гарах зохион байгуулах гэж байна. Тэмцээний нэр Автохим Мастер Кросс тэмцээн. Энэ удаагийн тэмцээнд эр зоригийн спортын шилдэгүүд оролцож ур чадвараа сорхино. Монголын автомастеруудын холбооноос жилд цувралаар 8 Мастер Кросс уралдааныг цохио явуулдга. Үүний хамгийн ихний уралдаан энэ сарын 24-нд Моринтын даваанд болох юм. Энэ удаагийн Автохим Мастер Кросс уралдаанд 40 тамирчин оролцохоор мэдүүлгээ ирүүлээд байна. Тэмцээний зохион байгуулагчдын зүгээс уралдааны замын 50% мөсөн дээр явуулахыг онцоллоо. За мөн 2 тамирчныг суглаагаар сонгож шалгаруулж уралдаанд оролцоход шаардлагадах зардлыг хариуцах юм байна. Мастер Кросс тэмцээн маань одоо залуу тамирчдыг одоо бэлтгэх тий гадаад орнд уралдах Дакар буюу одоо энэ цайны зам араалид бэлтгэх зорилготойгоор залуучуудыг бэлддэг байгаа та хэрнэ. Мастер Кросс уралдааны 2 дахь цовруул ирэх 3 сард Дархуул аймагт болох бол 4 сарын 1-нд Төмөр Турт Мастер Кросс, 5 сарын 1-нд Мөнгөн Шохор Мастер Кросс уралдааныг тус тусаа зохио явуулахар төлөвлөжээ. Үзэгч та бүхэнд манай оронд олон дэлхийд ихэнх болж байгаа спортын тэмцээн уралдаан үйл явдлын мэдээлэлээр бэлтгэгдэв. Спортын мэдээгээ хүргэлээ. Мэдээллийн хөтөлбөрийн төгсгөлд үзэгч та бүхэн ойрын өдрүүдийн цаг арын мэдээг хүлээж авна уу. Өлгийд шөндөн 20 хэм хүйтэн өдөртөө 5 хэм хүйтэн. Улаангомд шөндөн 33 өдөртөө 17 хэм хүйтэн. Ховдод шөндөн 28 өдөртөө 16 хэм хүйтэн. Алтайд шөндөн 22 өдөртөө 5 хэм хүйтэн. Улаанбаатарт шөндөн 23 өдөртөө 4 хэм хүйтэн. Тосон цэнгэл шөндөн 34 өдөртөө 19 хэм хүйтэн. Баян Онгорт шөндөн 19 өдөртөө 5 хэм хүйтэн. Мөрөнд шөндөн 21 өдөртөө 3 хэм хүйтэн. Хатгалд шөндөн 25 өдөртөө 7 хэм хүйтэн. Цэцэрлэгт шөндөн 16 өдөртөө 2 хэм хүйтэн. Харгоринд шөндөн 17 өдөртөө 3 хэм хүйтэн. Арвахирт шөндөө 15 өдөртөө 2 хэм хүйтэн. Булганд шөндөө 21 өдөртөө 1 хэм хүйтэн. Дарханд шөндөө 18 өдөртөө 3 хэм хүйтэн. Эрдэнэт шөндөө 14 өдөртөө 1 хэм хүйтэн. Чорт шөндөө 16 өдөртөө 1 хэм хүйтэн. Сүхбаатарт шөндөө 19 өдөртөө 2 хэм хүйтэн. Зүүнхараад шөндөө 20 өдөртөө 1 хэм. Зомодд шөндө 14 хэм хүйтэн өдөртөө 1 хэм хүйтэн. Багнуурт шөндө 22 хэм хүйтэн өдөртөө 1 хэм. Чингис хотод шөндө 21 хэм хүйтэн өдөртөө 2 хэм дулаан. Барангуурт шөндө 17 хэм хүйтэн өдөртөө 2 хэм дулаан. Жоосон шөндө 13 хэм хүйтэн өдөртөө 4 хэм дулаан. Мандалгоод шөндө 20 хэм хүйтэн өдөртөө 2 хэм хүйтэн. Даланзад шөндө 17 өдөртөө 2 хэм хүйтэн. Хамбогд шөндө 14 өдөртөө 1 хэм хүйтэн.
сайн шандад шөндөө 22 өдөртөө 4 хэм хүйтэн, замын үдэдэн шөндөө 21 хэм хүйтэн өдөртөө 3 хэм хүйтэн. Нийс Улаанбаатар хотод шөндөө 15 хэм хүйтэн өдөртөө 1 хэм дулаан байгуулна. Эргэн үзэгчдээ, бид та бүхэнд цагийн хөрд мэдээллийн хөтөлбөрийнхөө пүрэв гарагийн дугаараа үзүүллээ. Та бүхэн маргаашийн ажил үйлс өдрөг бүтэмжтэй болтугай.